За, юуны өмнөс энэ салбарт ажиллаж байсан, ажиллаж байгаа салбараа бас мэдхүн одоо эрүүл мэндийн сайдд дэвшиж байгаа тус талархалтай байна. Таныг дэмжиж байна, бас танд ажлын амжилт хүсье. Өнөөдөр бид бүхний өмнө одоо нийгмийн олон улсын асуудлууд шийдлэвлэж байгаа. Энэ салбар маань бас хагас жил гар мас сайдгүй байсан. Тэгэхээр бол танд бол хийх ажил бол маш олон байгаа. Энэ салбарыг тэргүүлэх гэж байгаа хүний хувьд хөдөө оронтогт тэр дундаа одоо бас манай малчтын маань эрүүл мэндийн үйлчлэгээтэй холбоотой хэд хэдэн асуудлаар бас би танд санал хэлье гэж бодож байна. Өнөөдөр хөдөө оронтогт тэр дундаа сумдад одоо бас эрүүл мэндийн үйлчлэгээний хүртэмж чанарын асуудал бол хүнд байгаа. Онцлогоо имчилгээний гол гол тоног төхөөрөмжүүд бол бас аймгийн хэмжээнд хүрэлцээг байгаа. Өнөөдөр дийлэнх аймагуудад эрүүл мэндийн онцлогооны төвүүд бол байхгүйг та бас мэдж байгаа бах. Зөвхөн манай аймгийн хэмжээнд гээд аваад үзэхэд Аранга аймгийн хэмжээнд онцлогооны хамгийн гол одоо тоног төхөөрөмжүүд болох MRI, CT scan, компьютер томограф, лапароскоп гэдэг ийм төхөөрөмжүүд бол байхгүй байгаа. Бусад аймагуудад ч бас бараг ялгаагүй байгаа бах. Үүнээс болж бол Сумаасай аймаг руу, аймгаас хот руу гэсэн чиглэлтэй явдаг манайх. Хоног хугацаа алддаг, өвчин нөгөө хүндрэх асуудлууд үүсдэг, наандаж нөгөө нэг тээврийн маань зардал хит болдог лээ. Доотлон 500 мянган төгрөг болдог тий. Тэгэхээр бид нар өнөөдөр хотод ойчрилж биш сумандаа аймагтаа эмнэлгийн үйлчлэгээ бол авч чаддаг болох ёстой бол байгаад байгаа. Энэ асуудлыг бол тав шийдэхин төлөө бас ажиллаарай. Эмнэлгүүдийн чанар үйлчлэгээ хүртээмжийг бол одоо сайжруулахын төлөө бас анхаараарай гэж хэлэх байна. Бид бүгдийн зүгээс бас энэ дагийн сонгуулиараас одоо намынхаа мөрийн хөтөлбөртөө шийдэл болгож энэ эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг бас 2 дахь нэмэгдүүлнэ гэж оруулж өгсөн байгаа. Ингэж байж бол бас эрүүл хэний бол баталгаа бий болгоно гэж харж байгаа. За 2-р асуудал бол энэ одоо хөдөө оронтогт одоо эрүүл мэндийн үйлчлэгээний чанар хөтлөмжтэй холбоотой бас нэг асуудал нь энэ сум багийн эмч нарын одоо хүлцээний асуудал байгаа. Яг үүнтэй холбогдуулж та бас эмч нарын нийгмийн асуудалд бас онцгой анхаарч ажиллах шаардлагатай болж байгаа хаа. Хөдөө оронтогт эмч нарыг доктор сурчилтай бөгөөд одоо тухайн доктор сурчилтад ажиллах боломжоор хангах бол нөхцөлийг та бас бүрдүүлэх чиглэлээр бас ажиллаарай. Хөдөө оронтогт ажиллах эмч нарт энэ нэмэгдэл урамшуул олгодог болох. Эргээд бол энэ эмч нарын цалин гин гавья зүтгэлээс нь хамаарч нэмэгдүүлдэг тогтолцоог бий болохын тулд бас ажиллаарай гэж бас хэлэх байна. За мөн одоо нэмэлгийн одоо үйлчлэгээний чанар хүртээмжтэй холбогдуулж бас нэг асуудал нь бол энэ эмч нарын ур чадварыг дээшлүүлэх, дахин сургалтыг нэмэгдүүлэх, чадахжуулах асуудлууд байгаа. Манай аймгийн хэмжээнд гээд аваад үзэхэд ер нь дийлэх гардаг энэ өвчлөлийн асуудал маань бол энэ хавдар, хий эндэгдэл, архаг хөвч өвчин байгаад байдаг. Тэгээд эдгээр энэ асуудлыг цааш нь нэгтлээд судлаад аваад үзэхэд бол хэрв бид бүхэн бас энэ эмчийн ур чадварыг дээшлүүлсэн бол ур чадварыг нэмэгдүүлсэн бол энэгээр асуудлаас бол сэргийлэх боломжууд бол бүрэн байж гэдэг асуудлууд бас үүсэж байгаа. За мөн гуравт бас одоо ер нь манай энэ хөдөө оронтогт малчтай маань холбоотой бас нэг анхаарах асуудал бол энэ хөдөөгийн малчин түвшний маань одоо эрүүл мэндийн даатгал одоо малчин түвшнтэй маань холбоотой бас нэг асуудал нь эрүүл мэндийн даатгалын асуудалд анхаарч ажиллах шаардлагатай байгаа. Имчилгээний залбар зардал одоо төлбөрийн ачааллыг бол бууруулж хэлгээр бол бид хүмүүс анхаарах хэрэгтэй байгаа. Зөвхөн нэг онцлогоо одоо хотод орж ирээд хийлгэлээхэд 200-300 мянган төгрөг доотлол нь болдог. Эргээд нь имчилгээний зардал төлбөр өндөр байдгаас малчит маань байнгулоод энэ тогтмол энэ эрүүл мэндийн үйлчлэгээнд бол хамрагдах бол онцлогоонд хамрагдах бол нөхцөл бол байхгүй болчиход байгаа. Хамгийн наадлын жишээгээд аваад үзэхэд эрүүл мэндийн дэвтэр нээлэхэд өмнө 8000 байсан бол 46600 ус энэ жилийн хэмжээндгээд аваад үзэхэд. Тэгэхээр мөн бас бид бүхэн энэ намынхаа мөрийн хөтөлбөрт оруулж байсан бас нэг зүйл бол энэ хөдөө байгаа иргэдийнхээ эрүүл мэндийн үйлчлэгийг доотлон жилдээ нэг удаа үн төлбөргүй үйлчлэгт хамруулъя гэдэг асуудлыг оруулж өгсөн байгаа. Нийт ард түмний талхлахыг дэмжлэгийг хүлээсэн ийм санд байгаа шүү. Тэгэхээр та бас энийг ажил хэрэг болохын төлөө бол бас одоо ажиллаарай. За үүнтэй холбогдуулж бас нэг асуултыг бас танаас асууя. Ер нь энэ эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хувь хэвшлиг эрүүл мэндийн даатгалд хамруулсан чиглэлээр бас таны байс суурь юу байгаа вэ? Ингээд эцэст нь ер нь Монгол хүнийг эрүүл байх, эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр бас санал санаачилгаа ажиллаарай. Тэгээд танд ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа.